Цахим орчинд зохиогчийн зөвшөөрлгүйгээр кино, дуу, ном зэрэг оюуны бүтээлийг дур мэдэн түгээх нь ихсчээ. Үүнээс шалтгаалan олон уран бүтээлч хохирч байгаач. Нөгөө талд хариуцлага хүлээлгэх хууль эрх зүйн орчин манай улсад алга. Тиймээс уран бүтээлч нар Facebook буюу Meta, YouTube зэрэг компанид хандан уран бүтээлээ баталгаажуулах нь хамгийн чухал гэдгийг оюуны өмчийн газраас хэлж байна. 2019 онд манай улсад оюуны өмчийн 140 гомдол мэдээлэл бүртгэгдсэн бол 2020 онд 120 оюуны өмчийн гомдол мэдээлэл бүртгэгджээ. Харин энэ оны 12 сарын байдлаар оюуны өмчийн 100 гаруй гомдол мэдээлэл бүртгэгдснээс 15 орчим хувь нь цахим орчинд үлдэгдсэн байна. Facebook, YouTube зэрэг цахим сүлжээнд зохиогчийн эрхийн зөрчилтэй контент байрсан тохиолдолд мэдэгдэл явуулдаг. Мэдгдлийн дагуу цаатлаас хаа хасах арга хэмжээ авдаг. Гэсэн хэдий ч манай улсад цахим орчин зохиогч эрхийн төрчлөлтэй контентыг илрүүлэн устгахад оюуны өмч зохиогч эрхэд халдсан хүн хинбэ гэдгийг тогтооход бэрх байдаг гэлээ. Ерөөсөө яагаад энэ зөрчил гараад байна вэ гэхээр ерөөсөө зөрчлөлө үлдэж байгаа хүмүүс нь нэгдүгээр нь ойлголт муутай, хоёрдугаар нь өөрсөн тэр лайк, шеэр цуглуулна гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл өөрт нь ямар ашигтай юм бол ерөөсөө лайк, шеэр өөрөө танилын үйлээ, найзын хүрээг тэлэх гэж зорлогтой байдаг. Тэгэхээр бол сүүлийн үед одоо гарч байгаа бидний энэ зөвчл шалган шийдвэрлэх ажиллагаанд одоо баримтлж байгаа бодлого бол энэ лайк, шеэр авах гэж байгаа тий авах зорилготой явж байгаа энэ ажиллагаанд бүгднийг одоо бид нар бол зохиогч ирэхэн зөрчил гаргаж байгаа тий өөрөвлөх юм бол тухайн бүтээлэг бол ашиг олох зорилго ашиглаж байгаа гэж үздэг байгаа юм бол тэгэхээр одоо юу гэдгийг нэг киног одоо фэйсбүүкэд шеэрлчлээ гэж бодоход одоо юу гэдгийг хэдэн удаа шеэрлсэнсээ болоод нэг зөрчлийн тоо нэмэгдэн хоёрдугаар хариуцлага бол төр хэмжээгээр хүндэрнэ гэж ойлгож байна. Цахим орчинд оюуны өмчийн хулгай нь Монголын бус олон улсын хэмжээнд асуудал болж байна гэдгийг онцоллоо. Би одоо Facebook-ийн хувьд ярилцлаа. Facebook төр бол репорт хийх гэдэг. Энэ бол ерөөсөө зохиогч нь өөрөө тухайн бүтээл эсвэл эрх эзэмшигч нь эсвэл зохиогч нь тухайн бүтээлийнхээ талаар одоо мэдээллийг тийш нь оруулж Facebook-т одоо мэдээлэл өгсөн үндсэн дээр репорт хийж тухайн бүтээлийн зөрчлийг одоо тий зогсоох юм боломжтой байдаг. А хоёрдугаарт нь нэгэнт одоо ингэж ороод явчихсан зөрчлийг олох хүндрэлтэй эзэн олддгүй те а хоёрдугаарт одоо энийг шалгахад бол маш хэцүү байдаг. А вебсайт бол өөрөө тодорхой эзэнтэй хаягтай болохгүй бол одоо бид нар усан байцлагчинд үйлдэл төчөөд фэйсбүүкийг вебсайтыг бол хаацдаг. А фэйсбүүкээр ингэх боломж их хүндрэлтэй. Тэгэхээр би юу хэлэх гэдэг нь тэгэхээр энэ зохиог бүтээгч нартай өөрөө бүтээлийг бол энэ талаар бол их анхааралтай хандах хэрэгтэй. Бусад улсын жишгээс харахад оюуны өмчийг хамгаалах хамгийн сайн арга нь энэ төрлийн хууль тогтоомжийг олон нийтэд хүргэх байдаг гинэ. Мөн энэ төрлийн зөрчлийг илрүүлсэн тохиолдолд зөрчлийн тухай хуулиар шийддэг байна.